Хэн байдаг билээ? Үүр цайгаагүй шүү дээ. Хурцаарай, Флаттершай. Алимны жуусны улирал эхлэх гэж байна. Оо, хаана яваад байна? Юунд яарад байгаа юм бэ? Яаргаа! Өнгөрсөн жил юу болсныг санахгүй байгаа юм уу? Бас тэрний өмнөх жил ер нь алимны шүүсний улирал болгоноор яадаг билээ дээ? Оо, нөгөө Pinkie Pie. Дандаа бид нараас түрүүлж очдог. Дандаа алимны шүүсийг хуухамдаг. Тийм байх л даа. Энэ жил тэгэхгүй шүү. Энэ жил би нар мандахаас өмнө очино. Тэгээд хамтлан алимны шүүс угаад хосон хоцорсон Пинкийг шоолж инээнэ. Жинхэнэ төгс төлөвлөгөө. Бүр нэлээн их алимны шүүс худалдаж авч байгаад Пинки Пайд харуулж байгаад бага багаар сорж. Аа! Тэнгэр минь Rainbow Dash бусад одоомоор ч гэсэн адилхан төлөвлөгөө гаргачихаж. Оо, тэнгэр минь Пинки, шинэ хэв маяг чинь гоё юм аа. Юу олон одоо морьд вэ? Гайхалтай байгаа биз? Алимны шүүсний улирал эхлэх гэж байгаа болохоор догдлоод нойр хүрээгүй. Тэгээд бөөнөрөө цуглах гайхалтай санаа болсон юм. Хэдэн одоо моринд хэлсэн чинь гайхалтай санаа байна гэсэн. Одоо алимны шүүсний үдэшлэгээ хийнэ. Яатай? Тэнгэр минь ямар олон одоо морь вэ? Та нарыг аваагүй байхад дуусчхаагүй байгаа даа. Та нар надад нөхөрлийг айлгуулсан. Адал явдал. Хөгжилдөө. Өгөөмөр сайхан сэтгэл. Үнэнч ба хүчирхэг. Сайхан сэтгэлээ хуваалцах амар энэ бүхэн нөхөрлийг бүтээдэг. Та нар миний сайн найзууд гэдгээ мэдхүү. Миний бяцхан одай морь. 2 дугаар бүлгийн 15 дугаар анги. Догдолж байгаа үсттэй Spike. Алимны шүүсний улирлын нээлтийн өдөр. Тийм ээ. Индранилийн улирал эхлэхэд 30 хоног үлдсэн гэсэн үг. Анхаараарай одоо морьдоо. Алимны шүүсний улирлыг албан ёсоор нээж байна. Ингээд эхэлчих юм шиг. Уучлаарай одоо морьдоо. Өнөөдөр ингээд дуусчихлаа. Оо, арай үгүй байлгүй дээ. Гэнэтийн бэлэг, гэнэтийн бэлэг. Бас л дуусчихсан уу? Тийм ээ, дандаа дуусч байх юм. Ер нь бол би дургүйцэхгүй. Яагаад хангалттай хүрэлцгээр их хийж болдгоо юм бэ? Ядаж надад. Харин тийм ээ. Харин тийм Харин дуусч байх юм бэ? Байзаарай одоо морьдоо. Энэ жил бид ахиухныг нөөцлөх гэж чадлаараа хичээсэн. Чи дандаа ингэж хэлэх юм. Дандаа л үнэнийг хэлдэг. Алимны гэр бүл алимны шүүсийг хайр, нэр төрөө шингээж хийдэг юм. Тиймдээ ч Эквестрагийн хамгийн чанартай нь байдаг. Уучлаарай. Гэхдээ ийм жороор хийхэд хугацаа ордог юм. Өнгөрсөн жил бас ингэж хэлээ. Бас ингэж. Та нар тэвчээртэй байвал маргааш хангалттай ихийг бэлдэнэ. Эпплжекийн зөв үү? Төгс юмыг яаруулж болохгүй. Энэ жилийн шүүс үнэхээр төгс байлаа. Аа, Pinkie Pie? Би сая уусан алимны шүүсээ хэзээ ч мартахгүй. Ахиж хэзээ ч заяахгүй. Цаг хугацаа байлаа. Хүй, энэ чинь одоо юу вэ? Алив бидэнд юугаа хараарай? Ах бид хоёр хот болгонд адилхан үйлчилдэг. Ам чинь цангаж хил чинь хатаж тусаж шүүс олдохгүй байгаа биз дээ. Аз нараа цөхрөлийн нулимс унагах хэрэггүй ч юм билүү. Шүүсний хомсдолоос гарах аргыг бид та нөхдөд хуваалцъя. Ямар гоё юм бэ? Харин тийм ээ. Тиймээс энэ газар тоногдсон сайхан боломжийг бид нөхөр сонгогдсон. Ах бүлийн дүү. Дэлхийд алдартай ахан дүүс харьцуулашгүй энэ мундаг худалдаач. Харин юу гэнэ? Харьцуулашгүй ахан дүүс та нарыг холгохгүй, биднийхээр бол гэхгүй. Хаанахын жолоо морьд гэрт чинь ирээд ийм сайхан боломж олгохгүй. Хэмжээлшгүй их алимны шүүстэй болгохгүй. Шинэхэн амтат шүүстэй золгохгүй. Уугаад дуусахгүй шүүс та нар дахиж олохгүй. Юу л бол доо. Тиймээс энэ газар тоногдсон сайхан боломжийг бид нөхөр сонгогдсон. Ах бүлийн дүү. Дэлхийд алдартай ахан дүүс харьцуулашгүй энэ мундаг худалдаач. Ер бусын тээврийн хэрэгслийг минь та нар гайхацгааж байна уу? Бидний аялын унаа сайхан байна уу? Амлаад байгаа алимны шүүс нь хаана байна гэж хайцгааж байна уу? Ямар ч морь тэгж хариулна, ямар ч морь тэгж асууна. Гэхдээ ах бид хоёрт энэ шинэ ертөнцөд харагдаж үзэгдээгүй хамгийн ер бусын гайхалтай арга бий. Энэ бол та нарт боломж юм аа. Ард иргэдээ цоорын ганцхан хамгийн шилдэг хамгийн том. Бас итгэмээргүй. Маргаангүй. Орлуулашгүй. Би ч итгэмээргүй. Би ламын ахан дүүсийн алимны шүүс шахах 6. Юу гэмээр байна эгч минь? Бидэнд боломж олгосон ахан дүүс хийхээр сонгогдсон. Супер хурдан алимны шүүс шахах 6000-аараа биднийг энэ газараас гаргаж туслаа. Залуухан байдас минь ах бид хоёрт амтат алимнаасаа түр зээлвэл нэр төрийн хэрэг байх болно. Залгуулаад бас энд анхилуун үнэрт алимны шүүс хийх аргыг жишээ болгон үзүүлбэл дургуутсахгүй биз дээ. Тийм ээ, болох байхаа. Бидэнд боломж олгосон хийхээр сонгогдсон. Минь хүлээн. Бэлэн Шүүсээ шахацгаая. Аман цангасан одоо морьдод дэлхийн хамгийн амттай шүүсийг харуулцгаая. Сайн хараарай найзуудаа. Тоглоом эхэллээ. Одоо ид шид болно. Яг энд энэ даралтат хадаагууртай машинд алимыг шахаж шүүс болгоно. Бидний ярьж байх зуур шинэхэн хураасан алимнууд дэлхийн хамгийн дээд зэрэглэлийн таван одтой алимны шүүс болоод гарч ирнэ. Ирээд хараарай бид хориглохгүй. Байцаарай залуусаа хүлээж бай. Та нар бөөнөр нь худалддаг юм байгаа биз? Гэхдээ манай шүүстэй харьцуулах аргагүй гэж амлая. Хамгийн чухал орцыг яаж ч орлуулж яаж ч өөрчлөх аргагүй. Тэр л жинхэнэ чанар нөхдөө. Алимны эдлэн чанартай бас сэтгэлтэй. Энээ минь энийг ярьсанд чинь баяртай байна. Эргэж сануулсанд баяртай байна. Эгэлгүй энэ шүүсэнд бид хамгийн өндөр шаардлага тавьдаг. Та амсаад үз. Тийм ээ халагтай, тийм ээ эрхмээ. Агуу эдээр хийлгүүлэх үү? Та нар орчин үетэй хөл нийлүүлэх үү? Сүпер хурдан алимны шүүс шахагч 6000-аар хэрэглээд нэг үзэх үү? Юу гэж бодож байна иргэдээ? Алимны гэр бүл яаж чадахгүй билээ? Би маш сайн харж байна. Чи ч сайн харж байгаа. Бас чи ч харж байгаа. Алив Понивилийн иргэдээ? Юу яриад байгааг минь мэднэ үстэй? Ах дүү Флим Фла. Боломж олгосон ахан дүүс хийхээр сонгогдсон. Дэлхийд алдартай Флим Фламын ахан дүүс. Харьцуулашгүй энэ мундаг худалдаач. Тийм ээ. Болж байна, тохиролцъё. Арай болоогүй шүү. Энэ машин бидний сэтгэл зүрхээ зориулан хийдэг алимны шүүсийг яагаад ч гүйцэхгүй. Үнэхээр амжилттай болоод бид хотынхоо одоо морьдыг жаргалтай болгох юм билүү? Мэдэхгүй юм даа одоо морьдоо. Бид алимны шүүсээ нэг л аргаар хийдэг штэ. Яг тийм. Аа. Бүр боломжийн тохиролцоо. Та нар алимаар ханга. Бид супер хурдан алимны шүүс шахагч 6000-аар хангая. Тэгээд чихэрлэг амттай ашгаа хуваана. 75 25 хувиар. Тохирлоо. Байцаарай. Хэн нь 75%-ыг авах юм? Мэдээж бид авна штэ. Бас машинаа ажиллуулах ид шид үнэгүй хэрэглүүлнэ. Алимны шүүсний орлогоороо манайх өвлийг давдаг. Энийг зөвшөөрвөл чихэрлэг алимны эдлэнгээ алдана. Тэгээд яах гэж байна? Тохиролцохгүй. Ойлголоо. Хамтрагч болох өгөөмөр саналаас татгалзаж байгаа бол өрсөлдөгч болохоос өөр яах вэ? Чи тэгж зүрхлэхгүй. Үгүй гэж юу? Санаа зоволтгүй одоо морьдоо. Бүгдэд чинь хангалттай хүрэлцэх алимны шүүс байгаа. Бид чихэрлэг алим эдлэнг дампууруулна. Юу? Флим Флам хоёроос бол санаа зовоод байна уу? Смит эмээ тэр хоёрыг худлаа айлгаж байгаа гэсэн. Сайн мэдэхгүй юм даа. Манай бизнесийг дампууруулна гэж хэлэхдээ их л итгэлтэй байх шиг байсан. Дууслаа. Сүүлчийн аяга. Э, бурхан минь гэж. Маргааш дахиад ирээрээ одоо морьдоо. Юу? Хэлээ үсттэй. За, энд ямар асуудал гарав? Тэнгэр минь бас л алимны шүүс дуусчихсан уу? Энд юу байна вэ? Хэн уумаар байна? Би авъя. Би авъя. Би. Санаа зоволтгүй одоо морьдоо супер хурдан алимны шүүс шахагч 6000 доор нь ахиад хийчихнэ. Энэ алимны шүүсийг зарж болохгүй. Манай эдлэнгийн алимаар хийсэн юм. Энэ чинь харгис наргиа юм уу? Санаа зоволтгүй одоо морьдоо. Эквестрад хангалттай их алим байгаа. Бид хоёр өөр алим олоод Понивилийн ууж барахааргүй их алимны шүүс авчирна. Бид та нараас хамаагүй их шүүс хийх юм чинь. Хөө? Хурдтай хийх нь чухал биш ээ. Гол нь чанар шүү дээ. Би ганц дуслыг ч ууж чадахгүй байхад чанар ер нь ямар хамаатай юм? Хөөх, энэ өрөвдөлтөй сэтгэл дундуур байгаа одоо морийг хар даа. Понивилийн чихэрлэг алимны шүүс хамгийн амттай. Манай алимны шүүс өөрөө нотолгоо. За, тэгвэл шалгаад үзье. Хэзээ ч хаана ч болно. Хөөх, нээрээ нээрээ юу? Одоо болно. Манай машин нэг цагийн дотор хотод элбэг хүрэлцэхээр алимны шүүс шахна. Бид нар 45 минутанд хийнэ. Нээрээ гэж юу гэж юу? Аяаргим Apple Bloom аяаргим. Яасан бэ Смит эмээ? Хулчийгаа юу? Намайг юу гэж хэв хөөмин? Алимны шүүсэндээ тийм итгэлтэй байгаа бол ямар асуудал байгаа юм бэ? Маргааш өглөө яг энд. Даанч бидэнд алим байхгүй. Манай өмнөд талбайгаас алим ав. Та нарт алимны шүүс яаж хийдгийг харуулъя л даа. Гайхалтай. Тохирлоо шүү. Нэг цагийн дотор хамгийн олон торох шүүс шахсан нь Понивилд алимны шүүс зарах эрхтэй болно. Тохирлоо. Харин биднийг ялсны дараа та нар ахиж манай хотод хөл тавихгүй шүү. Маргааш болтол баяртай. Санаа зоволтгүй Applejack. Маргааш чи ялна харж л байгаарай. Ялах л байгаа даа. Үгүй бол манайх фермээ алдах нь байна. Applejack, үнэхээр өрсөлдөх хэрэг байгаа гэж юу? Би болон манай гэрийнхэн алимны шүүс хийх чадвартаа 100% итгэлтэй байгаа. Тэгээд манай эмээг хэн ч хучгар гэж дууддаггүй юм. Анхаараарай одоо морьдоо. За, амжилт хүсье. Баярлалаа Twilight. Бидэнд хэрэгтэй байна. Багууд нэг цагийн дотор аль болох их алимны шүүс үйлдвэрлэнэ. Дараа нь торохнуудыг тоолж ялагчийг Ponyville-ийн алимны шүүс ханган нийлүүлэгчээр тодруулах болно. Хөөх. Тэгэхээр багууд бэлэн үү? Бэлэн. Бэлэн. Тэгвэл эхэлцгээе. Муу. Сайн. Муу. Сайн байна манайхан. Нэг торох дүүрчихсэн шүү. Тэд нар лавуудад нэг ч тарах дүүргээгүй. Аливаа Apple Bloom төвлөр. Хэрвээ ялмаар байгаа бол тэднийг зүгээр л мартаж үз. Уучлаарай эгч, хурдлаарай эмээ. Манайх хожигдож байна. Сайн. Муу. Сайн байна. Муу байна. Бүгдийг дуусгаад амарна шүү Big Macintosh. Давхи. Давхиарай. Зүгээр л аймшигтай байна. Алимны гэр бүл яаж ч хурдлаад нэгийг хийж байгаад ихрүүд гурван торхыг хийж байна. Эрхэм хотын дарга тэмцээнд гэр бүлийн хүндэт гишүүд нь тусалж болох уу? Үгүй харин л дээ. Флим, Флам тэмцээнд гэр бүлийн хүндэт гишүүд тусалж болох болов уу? Санаа зоволтгүй одоо морьдоо. Кантерлотын иргэд бүгдээрээ тусалсан ч хамаагүй. Угаасаа хожигдоно. Наа, за болох юм шиг байна. Applejack чи юу гэж бодож байна? Мэдээж би дуртайяа гэр бүлийнхнийхээ тусламжийг авна. Тийм ээ! За одоо морьдоо энэ уран яруу яриатай ихрүүдэд фермээ алдна гэж байхгүй шүү. Тийм ээ! Fluttershy чи Applejack-т алим хураахад тусал. Мэдлээ. Pinkie Pie чи харин алим түүж авахад тусал. Мэдлээ хадагтай мэдлээ. Rarity чи гярхай нүдтэйгээр Смит эмээд алим ангилахад нь туслаарай мэдэв үү? Тэгэлгүй яах вэ? Rainbow Dash чи Big Macintosh тусалж чадах уу? Унтаа гараж чадна. За одоо морьдоо хамтдаа чихэрлэг алим эдлэнгээ аварцгаая. Мэдлээ. Тийшээ Apple Bloom алдаж болохгүй шүү. Яг араас чинь очлоо Pinkie Pie. Сайн, муу, сайн, муу. Гоё. Муухай, гоё. Энэ тооцооноос харахад тэд гурван торхыг хийж байхад бид таван торх хийж байна. Энэ эрчээ битгий алдаарай одоо морьдоо боломж байна шүү. Альвь ахаа хурдлахгүй бол болохгүй. За хүчээ хоёр дахин нэм. Өөр арга бодож олцгооё. Надад арга байна дүү минь. Сайн байна Флам. Дээд хурдаараа үйлдвэрлэж байна. Тийм ээ. Алим урагшаа. Хурдлаарай Rainbow Dash нухаад байгаарай. Түрүүлье гэж бодож байгаа бол бидэнд чанар шалгах цаг алга. Гой! Цаашаа бай чи. Нэг л муудсан алим орвол бүгд муудна. Applejack туслал даа. Булхайцах юм бол түрүүлсэний хэрэг гарахгүй. Сайн хичээхэд л болно шүү дээ. Хурдлаарай одоо морьдоо. За. Хоёр дахин хурдан. Цаг боллоо. Гоё даа. Чамаар бахархаж байна Applejack. Баярлалаа. Ийм шулуун шударга байдал ямар ч үед үнэлэгддэг. Флим Флам хоёр яллаа. Бид нар хожигдсон юм уу? Даанч харамсалтай алимны гэр бүл ээ. Одоо шинэ ажил олж хийх болж дээ. Энэ ажил нэрэнд чинь сайн тохирохгүй юм байна. <laughs> Тэр салж унах шахсан байшингуудыг шинээр солих уу ахаа? Болохгүй юу байхав дүү минь. Тэгээ чинь чихэрлэг алим эдлэн байхаа больсон шүү дээ. Одоо Флим Флам энэ талбай гэвэл ямар вэ? Та нарыг би алимны шүүс болгоод өгье л дөө. Үгүй Rainbow Dash. Тохирсон бол тохирсон. Та хоёрт баяр хүргэе. Ponyville-ийн алимны шүүсний бизнес та нарын. Алив манайхаан юм хумаа багалцгаая. Битгий ай одоо морьдоо хангалттай их алимны шүүс үйлдвэрлэнэ. Оч оч одоо морьдоо. Очоод уугаач тээ. Зүгээр дээ. Ууцгаа Ponyville-ийн иргэд ээ. Уугаад бай. Аха. Нээ чи арайч дээ. Энэ шүүсийг чи уух ч арга алга. Миний шүүсэнд чулуу байна. Энэ хогонд чинь би ширхэг цент ч төлөхгүй. Ширхэг цент ч төлөхгүй гэнэ. Төлөхгүй. Тэгэхээр хоёрыг нэг центээр гэвэл яах вэ? Төлөхгүй. Нэг торхыг хоёр зоосоор. Үгүй. Янз нь энэ Ponyville-д шалихгүй асуудал гарах шиг боллоо. Манай бүтээгдэхүүнийг авахгүй гэнэ. Дараачийн хот. Явцгаая Флим. Явцгаая, Флам. Тэд нар явчихлаа. Тэгэхээр чихэрлэг алим эдлэн аврагдлаа гэсэн үг. Дээр нь бидэнд хамгийн чанартай алимны шүүс байна. Тэнэг тэмцээний ачаар хотын бүх одон морьдод хүрэхээр хангалттай их алимны шүүстэй боллоо. Тийм ээ. Хүндэт Селеста гүнжээ. Би тантай бодлоо хуваалцахаар шийдлээ. Би юу ч сураагүй. Анхнаасаа л зүгээр байсан. Цаг гаргаж аливаа юмыг зөв аргаар хийх юм бол хөдөлмөр чинь чамайг үнэлнэ. Мэдээж хэрэг найзууд минь үргэлж надад тусалдаг. Би хэзээ тэдэндээ найддаг гэдгээ ойлгож авсан гэж хэлмээр байгаа ч үнэндээ бол аль хэдийнэ мэдэж байсан.